Тэгээ Монгол улсын ерөнхийлөгчөөс 2016 оны 12 дугаар сарын 26-ны өдөр Улсын их хурлын өргөн мэдүүлсэн гамшигаас хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийг хилцэх их асуудлыг Улсын их хурл 1-р сарын 5-ны өдөр нэгдсэн хурлаанаар хилцэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны 2-р сарын 2 тогтоолоор дээрх шинжилсэн найруулгын төсөл болон дагалдах бус хуулийн төслийг Улсын их хурлын чуулга нэгдсэн хурлаанаар хилцүүлэх бэлтгэл ажлыг хангах санал төгөлтний төсөл босруулах үүр бүхий ажлын хэсгийг байгуулсан бөгөөд ажлын хэсэг хаалгачаар Улсын их хурлын гишүүн энх хоёр гишүүдэд Улсын их хурлын гишүүн болд цогцолма тэмүүлэн Б инк хамгаалалнаар ажилласан болно. Байнгороо 1-р сарын 25-ны өдрийн хурлаанаар ажлын хэсгээс гаргасан гамшигаас хамгаалах үйл ажиллагаанд ашигладаг олон улсын нэр томьёог өөрийн орны онцлог нийцүүлэх нэр томьёо чиг үүргийн давхцлыг арилгах гамшигаас хамгаалах удирдлагын тогтолцоо түүний эрх үүргийг наривчлан тогтоох сахилах хариуцлагыг өндөржүүлэх гамшигын эрсдлийг бууруулах үйл ажиллагааг үндэсний хэмжээнд системтэйгээр зохион байгуулах хэрэгжүүлэх зохицуултыг оновчтой болгох гамшигын өмнөх болон болж байх үе түүний дараах үеийн үйл ажиллагааг дис дараатай шаталсан ялгаатай байдлаар наривчлан тусгах дотоодын болон гадаадын гамшигын үеийн хүмүүнлэгийн тусламжийн талаарх эрх зүйн зохицуултыг шинжилэн тусгах Монгол улсын батлан хамгаалах бодлогын үндэс баримт бичиг батлан хамгаалах салбарын багц хуулиудын үзэл санаа заалтуудтай нийцүүлэн онцгой байдлын байгууллагын тогтолцоо чиг үүргийг шинээр тодорхойлох төрийн зэргийн байгууллагын хувьд нэгдмэл байх зарчмын шаардлагыг хангах бие даасан үйл ажиллагаа явуулах албан хаагчдын эрх зүйн байдал баталгааг төрийн зэргийн байгууллагын албан хаагчдын нэгэн адил болгох үйл ажиллагааны онцлог нийцүүлэн бусад баталгаа гидлэх боломжтой болгох мөн хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдэд нэр томьёотой холбогдсон өөрчлөлтүүдийг тусгах талаарх сандлуудыг хилцгэд байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Улсын их хурлын гишүүн Нямбаатар энэ инх болнаар Монголын улаан загалмай нийгэмлэгийн үйл ажиллагаатай холбогдсон хэсэг нэмэх Улсын их хурлын гишүүн Оюун Дайр цогцолма тэмүүлнаар онцгой байдлын байгууллагын албан хаагч онцгой нөхцөлийн нэмэгдлийн хэмжээг Албан тушаалын үндсэн цалингийн 20% доошгүй байлгах. Улсын хурлын гишүүн Оюун Эрдэн Тэмүүлэн нар онцгой байдлын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагын дарга тэргүүн дэд даргад цэргийн дээд цол олгож болох талаарх нэмэлт зарчмын зөрүүтэй санал гаргасны хурлаанд оролцсон гишүүд олонх дэмцсэн болно. Түүнчлэн гамшигаас хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн дээд боловсролын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол улсын хэлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Хүүхдийн эрхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хууль санаачлагчт нь буцаахан зүйтэй гэсэн санд гаргасны байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж эдгээр хуулийн төслүүдийг хууль санаачлагчт нь буцаахан зүйтэй гэж үзлээ. Гамшигаас хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ гамшигаас хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхан хилцүүлгийг явуулсан талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хилцэн шийдвэрлэж өхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За. Байнгын хорооны дүгнэлтээс асуулттай гишүүд байна. Султ Дамбучир гишүүнээр таслалаа. Ажлын хэсэг танилцуулъя. Өнөр баяр ерөнхийлөгчийн хүний эрх хуулийн бодлогын зөвлөх. За, ерөнхийлөгчийн хамгийн газрын хуулийн асуудал хариуцсан ахлах хэрэгсэнд мөнх цэлмиг. Онцгой байдлын ерөнхий газрын дэд дарга Ган Зориг. Онцгой байдлын ерөнхий газрын бодлого зохицуулалт хамтын ажиллагааны газрын дарга Үлзий Баяр. Онцгой байдлын ерөнхий газрын гамшигын шуурхай удирдлагын газрын дарга Уган Баяр. Онцгой байдлын ерөнхий газрын гамшигын эрсдлийн удирдлагын газрын дарга Баасан Сүрэн. За, ажлын хэсэг юм асуулт ирсэн байна. За, Дамбучир гишүүн асуултаа тавья.